Сайн уу энэ өдрийн мэнд. Өнөөдөр би цагийн ажил хийж байна. Хаана вэ гэхээр Жүлэнд. Одоо ажилдаа дөнгөж сая ирсэн. Одоо ажилтайгаа танилцж байна. За би тэгээ бичлэгүүдээ хийгээв заяа. Би сая 2 бүгж зарлаа. Нөгөө юмаа цэвэрлээд байжсан байхгүй. Ирээд юмаа цэвэрлээд байж гисэн чи ашгүй 2 бүгж зарлаа. Өнөөдөр би юм зарж чадахгүй бол яана гэж бодож байсан. Үгүй яана ч яг зогсож байгаа юм зараад өгчөө гэж бодсон чи 2 бүгж зарлаа. За тэгээ одоо юмудаа өргөжлүүл цэвэрлээд тэгээд өнөөдөр энэ тайлбаруудыг маш сайн уншгуул сая хүн ирсэн чинь тайлбарлаж чадахгүй. Тэгээ жоохон сандарчлаа. Гэтэ 2 бүгж зарсан гэхээр надад гоё юм. За Жүлэн Жин Каслын 2 дахь гэдэг заяа. Ийм хаягтай. За юу зарагдаж байгааг харъя. Йоо энэ хардаа сая сүүлд ирсэн бүгж гисэн. Энийг чулууны юм болоо. Яна би монголоор мэдэхгүй юм байна. Энэ бас гоё шинэ чулуу ирсэн байна. Энэ хосоор юм байна. Ийм бүгж шинэ ирсэн байна. Энэ л явуулаа энэ. Энэ бол хамгийн борлуулалт сайтай бүгж гэдэг байгаа. Сүрэг муу зүйлээс хамгаална. За би аяар тайлбаруудыг нэг уншингаа хэлбичлэг. За нарда ийм гоё юмнууд байна. Энэ миний зөдөг опал байна. Нэрнүүдийг би сайн мэдэхгүй. Тэгээд аяар тайлбарыг сайн уншъя да. Би одоо энд байгаа ер нь бүгж зүйлтнүүдийг бүгдийг ахуулна гэж бодож байгаа. Дээрээс нь нэрэж үлэн нөгөө ийм байны давс, энэ байны бөмбөлөг, энэ утлах нь ийм зүйлүүд зардаг. Шин гоё загварууд ирсэн байгаа дээр нь би бас энднээс авмаар байгаа. Энийг бол төрүүлээд авна. Эвлайныг удахгүй авна гэж бодож байгаа. За тэгээ өнөөдөр би орой 7 цаг хүртэл ингээд өнөөдөр цагийн ажилдаа байх нь дээ. За одоо хямаа цэвэрлээд дуусчлаа. Одоо би юу яаж ин худалдагч чам чин. Энэ миний зүүж байгаа юу байхгүй юу? Тэгэд одоо цамцтайгаа хослуулад энэ аквамарин ийм цэнхэр өнгөтэй эрдний чулуу гинэ. Энийг зүүч. Цамцтайгаа хослуулад худалдагч нь бас хөөрхөн байвал уг нь зөв шүү дээ. Гоё харагдаж магадгүй гэж бодож байна. Гэхдээ миний энэ оюу бүр гоё л доо. Энэ оюу заяа. Би нөгөө хамрын гамриттай дээрэс нь хоолоо маань жоохон их хөвддөг байхгүй юу? Тэг би одоо энийг ерөөсө хоолооноосоо салгаж чаддгүй. Өөр зүйлт ч ингээд зүүхгүй гэр энийг ер нь дандаа бүр гэртээ гадаа бүх газар зүүдэг. Тэгээ одоо энэ жоохон мөнгөн жоохон алдагц. Одоо би энийг цэвэрлэх чаахгүй цэвэрлж байгаа хоорондоо энийг зүүсэн байж тэгээ цэнхэр өнгөн дээр бүр гоё харагдах байна. За би энэ аквамарины заяа. Энэ зүйлд бүгчнийхаа заяа юуг нь хэлээ. Аквамарин цэнхэр өнгийн эрдний чулуу бөгөөд ийм тайлбартай байхгүй. Сэтгэл хөдлөлийн тод байдлыг илэрхийлдэг ба хөвчлэн лусын дагн болон далайг илэрхийлдэг. Сэтгэлийн түгшүүрийг тайвшруулж, гүнзгий амьсгалыг дэмжиж, гормоныг тэнцвэржүүлж, бие махбодын эрүүл мэндийг дэмждэг. Ялангуяа хоолой нүдтэй холбоотой гинэ. Аквамарины эдгэх шин чанараас шууд хүртэхийн тулд зүйлт бугуурч зэрэг үнэт эдлэн болгон зүүж бөгөөд энэ тодорхой харилцаа холбоо дотоод хүч чадлыг нэмэгдүүлэх онцгой үр дүнтэй байдаг гинэ. Аквамарин өвчин зовлон зүдгүүрээс хамгаалахад тусалдаг хамгаалтын чулуу мөн аз хамгаалтыг бэлгэлддэг ажээ гэж байна. За өнөөдөр энэ гоёор энэгээр ингээ гойч худалдагчийн даваа ирэхээрээ. Гэтэ зүүж болт юм болдгоо болов. Гэтэ зүгээрээ зүүч миний цэнхэр өнгөтэй хослуулаа. Тэгээ дээрэс нь ингээд мэдгүй би арай хөөрхөн харагдаж магадгүй. Тэгээ хөөрхөн болчих юм бол над дээр хүмүүс ирж юм авч магадгүй. За зүүчээ таруулъя заяа. Йоо энийг зүүх гэж бас энд нэг орооцолт чи энийг би ийм их орооцолтон тайлах амар дурггүй. Амар хэцүү байдаг. Тэгтээ энийг тайлах болно. Тэгээ тайлж явахдаа жоох юм арчтай юм өгчдод. Энэ зөв ингээд логийн ажил маань айгуу дайггүй яваад аялал зугаалга маань ороод гоё болох байх гэж бодсон чинь бурхан биднийг явуулаагүй. Яг ингээд наадмын амралтаар манай хүн амраал тэгээл бид хэд ингээл явхгаал 10-нд явна гээл 9-нд ингээл юма бэлдээл байждаггүй. Би ингээл гэртээ ингээл
авч явах юмар бэлдээл ингээл бичсэн чи гинт охин гадаа явж байхдаа толгойн эргээд ухаалдж унсан. Тэгээд шууд яралтаагаар эмнэлэг яваад тэгээд эмнэлэгт очиод манай охин шууд твтгэр болоод тэгээд бид хоёр яг наадмын амралтын хит хоног 10, 11, 12, 13, 14 тийм 14 хүртэл хөвцөн 15-нд гарсан билүү дээ. Тэгээд яг наадмын тэр амралтын өдрүүдээр тэгээ хөвтөж таарсан. Саран зул эмнэлэгт хөвцөө. Би бүр сахиж хөвтөж байна. Энэ жилийн аялал маань ингээд аялж чадахгүй л болчих шиг боллоо доо. Нөхрийгөө амарж байгаа тэр аялаа гэсэн чинь санзаа үрдсэн болохоор аялаж чадахгүй л болчихлоо доо. Тэгээ энэ жилийн аялал зугаалын влог ингээд хударсан. Тэгээд энэс болоо би жоохон уур хүрээд явж чадаагүй болохоор хүн чинь ингээд нэг жил ингээд гэрээсээ гарахгүй ингээд байцгаар бас ингээд жоохон байгаль агаар салхи ингээд мэдрэх ер нь ёстой юм шиг санагдсан. Тэгээд би тэрийг бас ингээд жилийн цааш ингээд удаан хүлээж аваад аялал зугаалгаж явхаа. Тэгээд дээрэс нь би чи ингээд байгалаас юм эрчим авдаг гэдгийг ер нь ойлгосон байхгүй. Тэгээ явж чадаагүй болохоор өвдсөн байгаа охин дортлоор үрээсэн заяа. Гэхдээ саран зулах тийм амар хүнд өвчин биш. Зүгээр л жоохон ядарсан, дээрэс нь ус багуулсан. Дээрэс нь одоо энэ өсвөр насны хүүхдүүд чинь гинт юм гормоны дааврын өөрчлөлт ингэж төгшүүрийн мэдрэмж энтер гэдэг ингээд янз бүрийн өөр дааврууд орж ирдгээс болоод хүүхэд юм сэтгэл санааны докторгүй байдал үүсдэм байлээ. Тэгээд тэрнээс болоод саран зулд тийм байдал үүссэн. Тэгээд би тэрэнд нь жоохон уур хүрээд өөрийгөө ингээд чи арчилж явж чадахгүй юм байна гэд тэгээд гэхдээ яг миний охин одоо зүгээр болсон. Тэгээд энэ жилийн ингээд зугаалга маань худраад влог нэг иймэрхүү тэг би ингээд тэр мөрнөөс болж стресстэй дээрэс нь 6 сард чинь нэг жоохон стресстэй үйл явдлаас та нар ч юу тэгж байгаа юу? Энэ оддын байрал марлаас болоод ингээд шинжилт хүнд ингээд орж ирэх гээд та нар тийм сонирн байдлууд үүсэж байгаа юу? Надаа ингээд ойрын хідэн сард ингээд ер нь жоохон сонирн байгаа. Ер нь сонирн байгаа. За ингээд жүлээний ингээд бүлт одоо бүгж мөжнөөс болсон ч байж магадгүй. Тэгээ дээрэс нь ер нь ингээд ойрд би ингээд өөрийгөө хянаад явдаг гэсэн чинь бүх юм ингээд өөрчлөгдсөн гэсэн шүү дээ. Тэр нь ингээд тодорхой хэмжээнд ингээд нөгөө итгэж үнэмсэжсэн зүйлүүд маань зарим нь юм сонин болсон ч юм уу тий маш олон одоо матрицд орсон бас явж исэн зүйлүүд маань өөрчлөгдсөн. Тэгээ дээрэс нь мэдгүй нэг л өөр болсон би. За тэгээд нэг тийм юмнуудаас болоод би влого хэсэг жоохон хийхгүй бай гэж бодож байгаа. Хийхгүй яг ийм одоо самгартцсан юмтай ингээд энергийн докторгүй байдал болон мэдрэлийн систем маань ачаалт орсон байхгүй. Тэгээд энэ үедээ би өөрийгөө жоохон тайвшруулад гэртээ бясалгал йога хийгээд өөртөө төвлөрөөд нэг хэсэгтээ влого уг нь хийхгүй гэж бодсон. Гэхдээ яг влого хийхгүй гэж бодсон чинь ойр дуг амар гой үйл явдлууд болоод л байгаа. Тэгээд бичгэмсэн гэж бодож байгаа ч гэсэндээ та зүгээрээ нэг хэсэг ингээд бичихгүй байх зүгээр штэ. Ингээд би ч өөртөө анхаарал хандуулах гэж байгаа юм шүү дээ. Гэт тэгээ хэсэгтээ бичихгүй байгаа. Гэхдээ өнөөдөр бол биччихье. Өнөөдөр ингээд жүлээнийг танилцуулангаа. Тэгээд би ч ингээд өнөөдөр цагийн ажил хийж шээ, тэ. Цагийн ажил хийж байгаа болохоор тэрийг гоё бичлэг болгоод авчия гэж бодож байна. За би зүйлтэй зүйлээ одоохон. За миний цэнхэр уцтай зөгцөөд гоё хас. Би энэ бүгжийг тэгтээ үнэхээр авмаар байгаа. Йоо энэ юу юм бэ? Яаж юм хөөрхөн байт юм бэ? Өнөөдрийн миний outfitтэй ингээд зөгцөж байгаа зү. Өнөөдөр би нэг сая жүлээнтэй хамт outfit гэдэг нэг жүлээний зүйлд юугаар нэрээ рил хийсэн. Тэгээ өнөөдөр бас тэрнийг гэрт жоохон амжихгүйсэн болохоор одоо ингээд зүгээр сууж ах дээрээ эдитлээ гэж бодож байна. Эдитүүдээ хэдэн рил галгана. Жүлээнтэй хамт миний outfit гэсэн хэдэн рилүүд миний Facebook, Instagramд маань орно. Жүлээ ингээд хөөрхөн болгож байгаа зү. Йоо энэ бүгжийг хардаа хураг үнэхээр гоё болгож байгаа. Би энэ бүгжийг авна, хараа энийг авна. Гэхдээ Eveline-ыг хамгийн түрүүлж аваад дараа нь энийг авна. За. Аяр бичнэ. Мөнгө эдлэг нэрээ цэвэрлэхэд тавтаа ийм нэг зөөлхөн бүрэн зөөлх байгаа зү. Өнөөгөр ингээд өөрөө цэвэрлдэг юм. Би одоо зүгээр сууж хаа өөрийнхөө бүгд зүйлийг өөрөө цэвэрлэе. Энэ бүр нэлээд муу болчихчих. За энийг цэвэрлэе. Нэг болохоор сайн сонсогдож байна. Энд тийм ямар хатан юм. Энэ бол. Энэ бол зөв. Хатан. Вау. Ялалцчих.
Намайг яаж сууж байгааг харчаа штэ. Алч нь. Зүгээр бүрэн эргэтэйгээр юмын зүүж зогсож штэ би. Өтгтээ ингээд зүүгээ зогсчоор хүмүүс ирээд ингээд юу яадаг юм. Чиний наад зүүж байгаа юм чинь, чиний наад зүүж байгаа юм чинь гэдэг тийм ээ. Энэ миний харж байна болж байгаа штэ. Бид нар чинь жүлээний юмнууд бүгдээр утга учиртай гэдэг баа штэ. Зохиож байгаа хүн нөгөө нэг дотор язгуур сүнснээсээ сонсож хийж байгаа гэдэг баа штэ. Бүгдээрээ амар гоё бэлэгдэлтэй. Тэгээ бэлэгдлүүд нь ер нь маш гоё юу яадаг, нөлөөлдөг. Энэ нөгөө 7 хоногийн чулуутай 7 чакраны юу байгаа? Чулуутай гоё зүйлтэй. Тэгээ сууж энэ ер нь жоохон завгүй юм байна. Би ингээд зүг зүгээр суугаад юм эдитлэх байх гэж бодсон ч хүмүүс ингээд нэлээх яваад асуугаад идэм бэ. Тэгэл хүн ямгот нь юм арчаад. Тэгээ одоогоор 2 бүгчнээс өөр юм зараагүй байна. Гэтэ хүмүүс асууж байна. Ер нь хүмүүс нэлээх мэддэг болсон юм шиг санагдаж байна. Тэгээ сая нэг энэ юмнуудаа зүснэрээ нэг TikTok хийж одоо л ямаа жоохон эдитлэх юм уу да гэж бодож байна. Тэгээ одоо нэг жоохон юм бас идэх юм уу? Ер нь уйдгартай авах гэсэн чинь уйдгартай байдгүй юм байна. Надаа бас таалагдж байна. Дараа нь ийм ажил, ийм цагийн ажил ингээд орж ирэх юм бол жүлэн дээр цагийн ажил орж ирэх юм бол би баг хиймээр юм байна. Саран зултай баг булаацалтаж хийхээр юм шиг санагдлаа гоё лээ. За тэгэл өнөөдөр нэг иймэрхүү л энэ да. Орой нөхөр маань нэрж авах ойд бороо мэлэх орж байгаа. Үйл явдалтай уус орвч болохгүй мэн. Би одоо энийг хаяад ямар энэ хавар явуултаа шүү дээ. Тэгэл за өнөөдрийн ажил дуслаа. Одоо би тарах чинь. Бас нэг гоё сонирхолтой өдөр өнгөрлөө ажлын цагийн ажил хийсэн гоё өдөр байлаа. Одоо манай хүн намайг ирж авч байгааг ни. Тэгээд юмнуудаа ураагаад гэрэл мэлийн унтраагаад явъя. Тэгээд энийг үзэж байгаа хүмүүс ийм байгалийн гоё чулуунууд худалдаж аваад өөртөө шинжилт өөрчлөлттэй өөртөө ичээд юм мэд одоо байгалийн хүчийг авахыг хүсэх юм бол жүлээнийг сонгоод төлөвлөлөөрэй. Жүлээ нь Jim Castle-ийн 2 дахь хүрт байрлаж байгаа. Тэгээ өнөөдөр тэгээд гоё өдөр өнгөрлөө. Баяртай. Наадмаар имлэг байгаа юм. Хошор ямар юм бэ? Имлэг татж авах юм ингэж сюрприз ирдэг. Биш үү? Ямар юм бэ? Хас ингэ болж юм бэ? Наадмаа нөхөж үзсэн. Наадам. Ямар хөөр юм. Яг ягаан юм барьсан ч. Санзаг аутфитийг харчаач. Тэг Корея явах байгаа юм. Биш тэг болсон чинь гоё юм. Амар гоё. Чи юу гараад очиод влог хийгээд. Тэгээд суугт оруулах шүү дээ. Зөндөө бол юм дээр гоё яваарай. За ярьж хэлэх юм. Ярьж хэлэх юм байхгүй. Очиод. За.